Энэ сарын 17-оноос 25-ны өдрүүдэд манай улсад сүүлийн 10 жилд тохиогоогүй их хүйтрэл болохыг Улсын онцгой комиссийн хуралдааны үеэр холбогдох газраас анхаарууллаа. Учир нь энэ үеэр манай улсын нутаг дэвсгэрт хойд туулын хүйтэн агаар орж ирэх юм. Нийт нутгаар цас орж, цасан шуурга шуурч өдөртөө 25 хэм хүйтэн, шөнөдөө 35-аас 45 хэм хөрч хүтрэхээр байна. Энэ үеэр цас ихээр орж, цасан болон шорон шуурга шуурч зам даваа хаагдах нөхцөл байдал үүсч болзошгүй байна. 24 метр секундын хурдтай шуурга 6 цагаас дээш хугацаанд үргэлжилбэл гамшиг гэж тооцдог. Тэгвэл 17-оноос 25-ны өдрүүдэд цасан болон шорон шуурга гамшигын хэмжээнд хүрч болзошгүй байгааг ус цаг уурын хүрээлэнгээс анхааруулж байна. За энэ үзэгдэл нь сүүлийн 10 жилд 11 сард болж байгаагүй их хүйтрэл гэдгийг онцоллоо. 11-р сарын 3-р 10 хоногоос ихэнх хутгаар хүйтний эрч чангарч шөндөө идэр тис сэдэнг хараа ерөө тэрж годын хөндөйгөр хас 33-аас 38 градус, цаашдаа 12-р сарын 3-р 10 хоногоос хүйтний эрч нэмэгдэж шинэ оны ихний сард идэр тисийн хөндөй дахдын хотгороор хас 45-аас 50 градус, орхон сэдэнг хараа ерөө туул тэрж онон уул годын хөндөйгөр хас 36-аас 41 градус хүрч хүйтрэх төлөвтэй тул ялангуяа цас ихтэй ус завхан хөвсгөл Арханга, Булган, Сэдэнг, Төв, Хинтий, Дорнотын нутгаар мал бичээрдэст үйлчлэлтийн байдлууд удам хөндрөх нөхцөд үрдэх төвдтэй байна. Нийт нутгаар хүйтний эрч чангарч цас олон жилийн дунджаас ахиу орох төлөвтэй байгаа учраас малчид ард иргэдийг болзошгүй цаг агаарын хүндрэлд бэлэн байхыг Улсын онцгой комиссийн дарга Шадар Сад Хүрлсөх онцгойлон анхаарсан юм а. Зарим нутгуудаар бол шөнөндөө бол одоо 25-6 градус 30 градус хүртэл одоо хүйтэрч шүү дээ. Өдөр бол 20 хэдэн градустай байна. Ингээд цаашдаа бол хүйтний эрч чангарх нэ. Бүх малчид одоо бэлэн байдлаа шилжээ. Үүс тэжээлээ бэлдээ, хатлан тэжээлээ бэлдээ, хашаа сарвчаа янзлаа, онгорхоо цорхоогоо нөхөө. Хүйтний эрч чангарлаа. Өвөл бидэнд ирчихсэн байна шүү дээ. Тийм учраас өнөөдөр бол өвлийн бэлтгэл ажлыг бид үзэж харлаа. Улсын хэмжээнд бол 87-90% бэлтгэл байдалтай байна. 11-12 дугаар сарууд болон эх 2017 оны 1-2 дугаар саруудад ч мөн цас ихээр орж, өвөлжилт хаваржилт хүндэрч болзошгүй байна. Монгол улсад сүүлийн жилүүдэд тохиолдоогүй хүйтэн өвөл болж, цас их орохыг гадны хэвлэл мэдээллийн хэрэгслүүд ч мөн онцлоод байгаа юм аа. Иймээс нийт ард иргэдийг цаг агаарын болзошгүй аюулаас урьдчилан сэргийлж, бэлтгэлтэй байхыг онцгойлон анхааруулж байна.